За, бүх юм нь био дэлгүүрт ирж байна. Эрүүл хүнс зардаг дэлгүүрт. Би нэг хойд талаар нь энд машинаа тавьсан болохоор та нарт урд талыг дахиад харуулъя. За, энд болохоор ингээд нарийн боов, хүнсний зүйл гурван бүтээгдэхүүн зарна. За, би гараад урд талаас нь та нарт харуулъя. За, энэ дэлгүүр байгаа. Элфи гэдэг био байгаа. Энэ дэлгүүр байна. За, ингээд цөмөөрөө энэ рүү оръё. За, энэ нөгөө шашуу та нарт явуулсан шаш иймээр нь идэнэ. За, энэний үр бас цацсан. Энийг бас ингээд жижигээр нь идэнэ. Энэ шошнуудыг хараа юм жижиг байхад нь бүрийг томруулахгүйгээр авч идэж болно. За, эдний хараа энэ луувангаа ингээд юм жижиг байхад нь хураана. Энэ эрүүл хүнс зардаг газар болохоор энэ ногоог бол нэг том ургуулахгүй дандаа ийм жижигээр нь авна. Ийм жижигхэн. Жижигхэн болохоор их амттай байгаа юм чинь. Тийм болохоор дандаа ийм жижигхэнээр нь хураана. Бүр их томруулахгүй. Тийм сайхан. Байна. Киви хямдарсан байна. Уг нь 49 цент 32 цент болсон байна. Тэгээд энд бүх юм нь энд лууван хямдарсан байна. Одоо нөгөө луувангийн цаг болохоор шинэ лууван хямдарсан байна. Энэ лооль хямдарсан байна. Усан үзэм хямдарсан байна. Гэхдээ энэ Kernlos гэхээр үргүү гэсэн үг. Цагаан гав хямдарсан байна. Зөвхөн энэ хэсэгт нэг юм хямдрал зарласан газар нь байна. За, энд болохоор нөгөө та нарт өгсөн чинжүү байгаа. Энэ эвэр чинжүү гээд энэ халуун хэвэр чинжүү гээд байгаа. Эд нарыг дандаа ялгаагүй нэг уутанд хийчихсэн байгаа. Бүгдийг нь улаан чинжүү, шар чинжүү, ногоон чинжүү цуг байгаа. Энийг бол ноднин жил аягүй их явуулж ирсэн. Хараа энэ өргөс тэмх нэмхийг дандаа юм боголцоо жижигээр нь авна. Хурган гуайг ч гэсэн хараа энэ жижигээр нь хураана. За, энэ та нарт явуулсан нөгөө бондгор ойл нь энэ байна. Энэ болохоор бондоохой нь байна. Энэ болохоор өндгөн л ойл байна. Энэ ийм жижигхний нь болохоор бөмбөлөгхөн гээд явуулсан байгаа. За, ингээд та бүхэн гоё тарьж ургуулаад ариун ургац аваарай. За, энэ хулууны үр очино. Энэ хулууны үр очино. Энэ авокадоны үр хийсэн. Гэхдээ энэ яах вэ? Модч гайгүй очих байгаа л гэж бодож штэ. Энэ Марокко гэдэг энэний үр байгаа. Энэний үр очино. Черемоя гэдэг энэ гоё жимс байгаа. Том том ийм үртэй. Энэний үр уг нь ноднин бол очсон доо. За, тэгээд нэг юм байна даа. Эрүүл хүнс зардаг дэлгүүрүүдэд энэ бөөрөлзөг нь болохоор хил нь 39 2 92 цент гэнэ энэ хар бөөрөлзөг. Энэ улаан нь болохоор хил нь 39 92 гэнэ бас бөөрөлзөг нь. Энэ болохоор нэрс байна, 24 2 99 цент гэнэ. Энэ дэлгүүр болохоор их гоё нөгөө хоёр юутай үнэтэй. Энэ дээд талынх нь үнэ нь болохоор эдний байнгын үйлчлүүлэгч нь сар болгон 11 евро төлдөг үйлчлүүлэгч нь дээд талынхаа үнээр нь гэсэн. Тийм болохоор их сайхан. За, би ганц нэг юм авсан..